Хэрэг бол нааштайгаар шийдвэрлэх тал дээр төр засаг идэвхтэй ажиллах шаардлага тулгарад байна. Хэдий их хурл засгийн газар ус хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа ч нааштай үр дүн ажиглагдахгүй байгааг судлаач хэлж байна. Тийм учраас цаашид усны засаглалыг шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр хөгжүүлж чадсанаар олон бэрхшээлийг даван гарч болохыг гадны туршлага харуулж байгаа юм. Дэлхийн нийтэд усны асуудал тулгамдан үндэстэн бүрийн голчлон анхаарах асуудлын нэг болоод байна. Үүн толботойгоор энэ оныг нэгц үндэстэн байгууллага усны хамтын ажиллагааны жил болгон зарласан. Энэ хүрээнд Монголын төрийн болон төрийн бус байгууллагууд идэвхтэй ажиллаж, нийт иргэдийн анхаарлыг тэр зүйд чиглүүлэхийг хичээж байна. Хүн амын бүгнрэл, уул уурхайн салбарын тесрэлтэд хөвгчлэг дагаад усны асуудал тулгамж хэлсэн. Тиймээс Монголын усны түншлэл төрийн бус байгууллага үйл ажиллагаанд онцгой анхаарч, усыг хайрлаж хамнах, унаад байгаа усны үнцнийг нэмэгдүүлэх чиглэлсэн ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн гэж байна. Хүний буруутай үйл ажиллагаанаас шэргэж үгүй болсон гол гол хэсэг сэргээх, одоо байгааг нь хамгаалах чиглэлд гадныхантай хамтран төсөл хөтөлбөр зохион байгуулахарч төлөвлөсчээ. Монгол улс бол өөрөө тийм их усны нөөцтэй орн биш. Тийм учраас байгаа жаахан нөөцөө яаж арга гамтаа хэрэглэх үү? Яаж хэмнэлттэй хэрэглэх үү? Үн тарифын яаж одоо бодлогын зохицуулах үү гэдэг асуудал бол чухлаар тавигдж байгаа. Тэгэхээр устай холбоотойгоор бид хууль эрх зүйн орчныг боловсруулах болох чиглэл дээр усны хөлтөөр лобби болгож энэ чиглэлээр нэлээд анхаарал тавьж ажиллая гэсэн бодол байна. Монгол улсын тухайд жилд 500-аас 700 сая шоометр куб усыг унд, ахуй болон үйлдвэрлэл уул урхаад ашигладаг гэсэн тооцоо байдаг. 9 ч эдгээрээс усыг дахин ашиглахтаалын ажил хангалтгүй буюу тэг хөвтэй байгааг судлаачид онцолж байгаа. Үүний зэрэгцээ усны бохирдлын асуудал анхаарал цаг болсон. Тиймээс аж ахуй нэгж иргэдийн хэрэгцээнд ус цэвэршүүлэг төхөөрөмжийг суулгах боломжийг эрэлхийлж хэлсэн байна. Тэр дундаа томоохон голуудад хүүдний удирдлагын ажиллах чадвартай цэвэрлэх байгууламжуудыг ч туршиж төлөвлөгөө гаргажээ.